За миний би ерөнхий сайн сайн санаачилсан энэ хуулийг дэмжиж байгаа маа. Ер нь энэ захын хайлтаас манай улс төрийнхний эрх мэдэлтнүүдийн төрийн алба хамгийн одоо энэ чухал албан тушаалтнуудад мөчрлөн томилогдсон энэ ургийн модны төгс төгөлдрөл загварыг бол бид харсаар нийгэм жигшсээр бол утсаа. Тэгээ энийг халахын тулд энэ хуулийг одоо оруулж ирж байгаа гэж бол ойлгож байгаа. За энэ агуулгаар нь бол миний хувьд бол бас дэмжиж байгаа маа. А байнгын орон дээр хилцэх үед бас энэ хүний эрхийн асуудлыг бол бас хүнд хэсгийг анхаарах ёстой гэж бас үзэж байна. Үндсэн хууль хүний эрхийн түгээмэл тунхаглалаар баталгаажуулсан хүний ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох эрх энэ зөрчигдөхгүй, цаашлаад шийдэгдэхгүй одоо маргаан болж хурахгүй, хэрэгждэггүй одоо хууль болж одоо болохгүй гэдэг энэ тал дээр бол хууль санаачлагч болон одоо байнгын хороод дээр бол анхаарлаа хандуулна үз. А чуулганы засалгааны хугацаанд миний би бас Сэлэнг аймагт ажиллаад ирсэн ард иргэдтэйгээ уулзаад ирж байхад ер нь нийтлэг хэд хэдэн асуудлуудыг тавьж байгаагийн хамгийн чухал асуудал нь бол энэ одоо албан тушаалтнууд за тэр дундаа бол энэ төрийн өндөр албан тушаалтнуудын ёс зүйтэй сахилах хариуцлагатай байх асуудлыг хамгийн одоо тий ингээ хатуу шаардж байгаа асуудал байгаа юм аа. Ер нь би хувьдаа бол энэ ёс зүй гэдэг бол хувь хүний одоо улс төрчийн өөртөө бий болгох одоо сонгодог засаглал гэж бол ойлгодог. Юу нэг мэдээлэл доор, эрх мэдэл доор байгаа, ойрын ач тусаарч гэхүү эсвэл одоо харгайгаарч гэж үзэх юм уу? Энэ бүх шудраг бос томилгоо, ар өврийн одоо энэ хаалганы дэвшүүлтийг бол төрийн эрх мэдэлтнүүд бол өөрсдөө хийж ирсэн. Өнгөрсөн хугацаанд энэ мэдээлэл доор нөлөө бүхий одоо албан тушаалтан боломжийг илүү их хүртэж ирсэн гэдэг нь бол энэ сая одоо инхээр гүшүүний хийсэн нээлттэй сонсголын үед бол маш тодорхой харагдсан. Энэ хөгжлийн банк жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан нүүрсний гээд энэ ард түмний өмч баялагын өнгөтэй өөдтэй бүхнийг цөлмсөн энэ бүх одоо асуудлуудтай улс төрд нөлөө бүхий этгээдүүд холбогдож бүр ёс зүгээс хальж энэ нүрэ гимт хэргийн бүлэг дээрмийн шинжтэй болж иржээ. Тэгээ энэ бүхнээс энэ улс орны хөгжил ухарч байна. А олон нийтийн төрд итгэх итгэлгүй болж байгаа ийм нөхцөл байдалтай болж байна. Тийм учраас бол өөрсдөө шудраг бусыг хийчихэд ард түмнээс одоо шудраг ёс энэ тэгшэрхийг бол нэхэх нь бол ямарч боломжгүй зүйл юм а гэдгийг бол энэ зүйлтэй бол би санал нэг байгаа. Тийм учраас бол энэ миний би энэ ёс зүй сахилах хариуцлагыг бол дахин дахин яриад байгаа маа. За ер нь дахиад хэлэхэд энэ ёс зүй гэдэг бол хувь хүний одоо улс төрчийн өөртөө бий болгох сонгодог засаглал аа. Тийм ч учраас энэ хуулийн төслийг бол одоо би хувь хүнийхээ хувьд бол үнэхээр дэмжиж байгаагаа бас илэрхийлье гэж бодож байна. Баярлалаа. За үг хэлчихлээ асуулт шүү. За сандгийн бэмцэг төшөө.